티누라 팟캐스트. 티누라 팟캐스트의 2 дахь дугаар эхэлж байна. За бид нэр битгий нура гэдэг энэ одоо үндэсний хөдөлгөөнөөр нэг 5 зүйлийг онцолж одоо энийг сонсож байгаа энэ аянд нэгдэж байгаа хүмүүст ойлгуулах гээд хичээгээд байгаа юм ер нь бол а тэгээд яагаад энэ 5 зүйлийг сонгож авсан бэ гэхээр ерөөхдөө одоо манай Монголд нийгэмд энэ гэр бүл салалт болвол одоо ер нь бол ингээд улаан гэрлээс дээшээгээ гарчлаа. Тэгэхээр яг энэ 5 сэдвийн хүрээнтэл төлөхгүй гэр бүлүүд маань гэрэлтээ цуцлуулаад байна гэсэн нэг тийм судалгаа гарсан байгаа. Тэгэхээр энэ судалгааны хамгийн ихний сэдв болох зохицол гэдэг сэдвийг одоо бүгдээрээ ярилцах гэж байна тий. Хосууж юу н хоорондоо зохицож байж бие биендээ зохицохын тулд юу хийж шаардлагатай вэ талаар бол одоо бид нар ойлголттой болж ийж энэ гэр бүл салалт бүр алга болно гэж хэлэхгүй гэхдээ тодорхой хэмжээгээр энэ зохицлыг ойлгох юм бол багасгах юм болов гэж хараад байгаа тий. Тэгээ өнөөдөр миний хажууд за манай GCI Grant салбарын гэрлээ мэн байна. За Жожо мэн бас байна. За итгэвтэн гişүүн тэнгис мэн бас байна. Тэгээд өнөөдөр бол бидний зохицол гэдэг сэдвийн хүрээнд бол ерөөхдөө бол одоо үерхэж байгаа залуучууд бие биендээ зохицохын тулд ер нь яг юу хийх ёстой зөв үерхэл гэж юу хэлэх вэ? А дээрэс нь зохицож үерхэн гэж яг юу хэлэх юм? Энийн талаар л төлхөө жоохон чиглэж ярих гэж бодоод байна. Тэгэхээр сэдв бол яг анх сонсоход ер нь та бүхэнд ямар сонсогдож байд? Ер нь энэ зохицлын талаар ер нь та бүхэн өмнө бодож байсан уу? Тэ? Тэгээд өөр давхар надтай хамт хөтлөж байгаа шүү дээ. Тэгээд өөрөө л бодсон сууж байгаа харагдах юм тий. Тий, одоо тойр юу гэж бодсон. Тий. За, залуу. За, зохицол хэр чинь тэгээд яг нэг үгшгэл нэг нэгнийгээ зохицож нэг нэг ойлгож. Тэгээд хоёр өөр хүмүүс, хоёр өөр амьдралтай, хоёр өөр эцэг ихтэй, хоёр өөр үзэл бодолтой хүмүүс хоорондоо нийц хэл хэлж байгаа л үгтэй тий. Тэгээд тэрэндээ л фейлдэд чадахгүй байх шиг шүү дээ. Тэгэд миний хувьдлаар зохицохын тулд миний хувьд зохицохын тулд хүмүүс айгүйх боловсрох хэрэгтэй юм шиг надад санагдсан. Айгүйх боловсрох хэрэгтэй. Яг боловсрал биш хандлага. Тэгээ бүх юмаар яг боловсроод боловсрал, гэр бүлийн боловсрал, хандлага, үзэл бодол бүр ин деталлаад яриад хэм бол баг нэг амьдралыг үзэх үзэл баг яг үнэлэхэд мөнгө төгрөг, ар гэрг бүх юм хамаатай юм санагдсан надад бол. Тэгээ тэр мэрийг анханасаа өөртөө ингээд сайн тэ мөн үү биш үү гэж сайхан одоо судалгаа хийж хагаад юм уу тэгж хагаад баг нийлүүл илүү одоо боломжтой байхаа зөвцөх. Шууд ханахуу хайр сэтгэлээрээ ч юм уу эсвэл сэтгэл хөдлөлөөр явчвал сэтгэл хөдлөл бол яг тэгэл хэдэн жилийн дараа унтраал нөгөө нэг цэцэг жимснүүд нь арилал яг жинхэнэ амьдрал болохын дөөршт. Тэрнээсээ илүү одоо тийм бодит юмнэр суурилж цогцвол илүү ол явах аа. За. Шинжлэх ухааны судалгаатай гэж. Тий. Яг бид нар аягүй олон сонссон ч гэсэндээ тэр ихтэй бараг үнэн л одоо ингэ бодоод хахад бас үнэн л байгаа байхгүй юу? Ийн ин ян гэдэг шүү дээ. Одоо цогцвол гэдэг нь бол миний бодлоор бивэнийг нөхөх чадвар гэх юм уу? Одоо дутууд тугаа нөхөх чадвар. Угаасаа л яг үерхэж байгаад салж байгаа шалтгаан гэр бүл болохгүй байгаа шалтгаан бол одоо зөвхөцгүй байх гэдэг шүү дээ. Тэгээ тэр нь нэгнийх нь нэг юм нэлээ. Тэгээ тэр нь яг адилхан ингээд нэг гал дээр гал байвал ингээд усан дээр усан байвал ингээд нэг юм таван махбодын юм хүм байгаад байдаг шүү дээ. Яг тэгэж амар сүрхий одоо нөгөө нэг дорнын тэр тишгээ явахыг хүсэхгүй байх. Гэхдээ ер нь л үндсэндээ одоо би нэг би энэ тэгээ учирчаад туршилт хийж байгаа тэр явцад бол одоо яг миний энэ байгаа нь л энэ тий Тэнгүүдл нөгөө үнийхэн ч гэсэн байгаа нь л тэр Тэнгүүдл тэр хоёр нь одоо би үнийхээ дутуг нөхч гинэ үү илүүг нь ингээд дарж чадж гинэ үү тэгээ яг тэр л цэвэр зөвхөцөл баг тий Тэгээ тэр нь мэдээж бүх юм дээр л гарч ирдэг бахал та одоо хамтын ажиллагаанд ч гэсэн ялгаагүй гарна шүү дээ одоо нэг багт яг ажиллах нь адилхан чадвартай хүмүүс байгаад байвал тэр баг цогцолохгүй гэдэгтэй адилхан хосуудын хооронд яг л тийм зүйл байдаг юм шиг санагдаад байна шүү дээ.
За та өөрийнхөө бодлыг одоо өнөөдөр надтай зочин хөтлөгчээр орж байгаа шүү дээ. За үг хэлэх боломж олгохгүй. Ти яг нөгөө сая бас манай залуу хэллээ. Аа цагцл гээд ботхолоор нэг юм пазл тоглоом байдаг шүү дээ, тийм. Өөрөлдөл ингээд 2 3 чинь бол ингээд 3 чинь л хгүй. Тэгэхээр нөгөө пазл чинь ингээд яг нэг нэгнтэйгээ нийцж ингээд эвлэж арах хэрэгтэй. Аа тэр мэдрэмж бол надад төржээ. Аа тэгээд үерхэж мүерхэд их олончл юм нутцсан учраас одоо нөгөө ээж аав нар тэгдэж мэдхгүй одоо тухайд хүүхэд одоо харах чи ямар байсан юм бэ гэхэл нэг тэгэхээр за 4 5 хүүхэд болчиход мэдхгүй бахт яах гэсэн нэр одоо ингээд үерхэж мүерхэж дуусаад нөгөө гэр бүл нь дараад ингээд утсан маллаар сайн мэдхгүй яг одоо ингээд залуучдыг сонсхолоор буцаад батлаар зохицол гэдэг нэг тиймэрхүү мэдрэмж сая бас манай нүхтэн гişүү маань хэлж байна. Аа судлах гэдэг айгуу чухал юм шүү. Судлах зохицохын тулд яг зохицохын тулд өөрөлдөл би одоо чинь би ингээд хөдөлмөрийн эдийн засагч хүн байхгүй юу? Тэгэнгүүт хөдөлмөрийн зах зээлийн судалгаан дээр хүмүүс дэлхийн хөдөлмөрийн зах зээл дээр хүмүүс дунджаар хоорондоо хамтарч ажилладаг жил 6.7 жил. Тэгтээ тэр чинь бүр 6.7 жил хамтарч ажиллахдаа бүх юм ин асуудаг өстэй. Гурван үе юм ер нь баг намтар юм бичүүлээ төгсөн сургууль хандлага мандлага бараг шүдэн хорхоцсон үгүй юу гэж асуудаг. Тэгсэн мөртлөө 60 жил амьдрах гэж байгаа үнтэйгээ ингээл хэдүүлээ тас гэл. Тэгэхээр нөгөө сая нөгөө манай залуу байлтай ингээд харанхуу хайрч гэж үе ин сэтгэлч гэж үе ин гэдэг шиг тий. Тэгээ яг нэг химжиж болохгүй юм дээр ачаалт үнсдэг тий. Тэгэхээр би бол бараг ингээд тэгтээ хүмүүс ингэж хэлэхлээр гайхаад байд ингээл. Тэгэл одоо хааша ингээд ажил авах гэж байгаа юм шиг асуух хэвээр байна. Гэхдээ мэдгүй авах гэж байгаа юм шиг асуух юм уу? Анкета бүглүүлэх юм уу? Мэдгүй онлайн юм хийх юм уу? Тест ажиллах юм уу? Тэр нэг дараагийн судлах. Тэр ер нь бол таньж мэдхэнт бол тэгжээс зохицох хэвээр болов л гэж байна. Тэгэхээр окей, ерөнхийдөө нэг юм юу үг болвол өөрсдийнхоо бодлыг болвол хэллээ тий. Тэгэхээр одоо өнөөдрийн зохицол өөрөө юу руу чиглэх вэ гэхээр ингээд залуучууд руу чиглэх гээд байгаа юм. Тий. Тэгэхээр өнөөдөр бол бидний үеийг бодох юм бол энэ хоёроос арай ахмад байгааг үе тий. Их чөлөөтэй, мэдээлэл 90-100 одоо залуучууд манд хоорондоо аяг их үерхэж чинь тотонсож чинь тий. Тэгэхээр та хоёрч бас яг энэний бас бүтээгдэхүүн нэг хэсэг нь учраас та хоёр үерхэж байх та ч юм уу тий. Нөгөө та үерхчих тий. Одоо тус тусынхаа хосуудтайгаа үерхэж байх та тий. Нөгөө одоо эсрэг хүстэндээ зохицохын тулд тус тустай юу хийж исэн бэ? Ямар үйлдэлүүд хийж исэн бэ? А тухайн үед яг зохицол гэдэг яг юу гэж ойлгож исэн бэ? А тэгээд энэ тэндээс авж байгаа мэдээллийг юу гэж харж исэн бэ? Тэ? А тэгээ одооний энэ залуучууд, одоо энэ 20 хүрж байгаа, 18 хүрж байгаа энэ үргэж байгаа хосууд энэ тал дээр юу ямар байр суурьтай байгаа юм шиг та бүхэнд ажиглагдчихэ. За таны үе. Ана гэхдээ ер нь Тэг ер нь одоо тэгэл ганцхан одоо хосуудын амьдралч бас биш л байгаа юм л да. Тэгэл бид нар ер нь хаа очисон газраас зохицох гэж хичээдэг шүү дээ. Яг өөрийгөө тухайн нөхцөл байдалд тааруулах гэж эсвэл одоо тухайн орчинд яг нэг хэсэг нь байх гэж тий. Тэг тэгэнгүүт л одоо хүнд зохицож чинь гэдэг чинь ингээл бүр амьдрал руу нуусч байгаа юм шиг л Би одоо би бол бодоход би чинь одоо ядрах юм. Ер нь 2 жилээс баг хүнд үерхэж үзээгүй. Тийм тэгэл одооний үерхэл маань л бүр нэлээд удаан байгаа. Тэгээд ингээд яг бодохоор одоо миний хамгийн хийх гэж оролдог зүйл бол яг ингээд амьдрал руу ингээд бүр нэвч гэж оролдод юм шиг байна. Ингээд амьдралынх нь гаргаж байгаа шийдвэр болгонд нь одоо үгтийн тодорхой хэмжээнд ингээд ийм хувь нэмэр оруулах ч юм уу тий эсвэл ингээд жоохон тустай байх ч юм уу тий тэгээд тэгэнгүүт төрөний нөгөө нэг амар ойлгох хэрэгтэйсэн мэлээ гэдэг шиг над дээр бол гарч исэн одоо бодоход надад гарсан асуудал нь болохоор би эхлээд өөрийгөө ойлгоогүйсэн байж таарч байгаа юм. Тэнгүүтлээ яг өөрийнхөө нөгөө байх газрыг тодорхойлоогүй ч юм уу эсвэл яг би өөрөө ингээд ямар байгаа баймар байгаа мэдээгүй байж байгаа тэнгүүтлээ хүний амьдрал руу нэвччихэр чинь одоо би амьдрсан биш ингээд нөгөөний амьдрал би зүгээр ингээд нэг юм тавилган байгаа юм шиг болцсон тийм тохиолдол бол өмнө нь байсан. Тэгэхээр миний одоо бодол бол эхлээ зөвхөцгөж оролдохоос илүүтэйгээр одоо яг тэгэхээр бидний л яг инстинкт байгаа юм шиг.
бид нөр өөртөө ингээд айгаа хурдан зогцчих чаддаг тийм нөгөө хүнд зориулж одоо угаасаа л хамт байгаа учраас аль болох юм комфортабл байх хэрэгжин аль болох тухтай байх хэрэгжин тэгээд тгийж хичээж агаад яалч өөртөө алчаад байгаа юм тэнгүүд л тэрнээсээ яг тэр мөчөөс эхлээл ингээд бүх одоо юу гэдэг конфликтууд бүх зөрчлүүд яг тэр мөчөөс хавлал гарч эхэлж байгаа шиг санагдаж байгаа юм ягаад тэгэхээр би өөрийгөө бүр ойлгуулж чадаагүй нөгөө магадгүй өөрийгөө бүр ойлгуулж чадаагүй те Тэнгүүд л аль алинийгаа ойлгоогүй байж биенийхээ төлөө гүгэддэг. Тэг. Аль тэр бол ингээд цэвэр токсик те, цэвэр одоо ингээд одоо луз энд болох нөхцөл байдал чиж магадгүй одоо байхгүй. Тэг. Тэгэхээр эхний ээлжинд одоо зохицохын тулд надад юу зохицох вэ буюу би яа химээ гэдгийг амар сайн ойлгох хэрэгтэй юм шиг байна. Тэгэд одоогийн залуучууд дээр мэдээж үерхэл бол бүр айгүй насан залууч бидний үед ч гэсэн ялгаагүй л байсан л хальтаа. Тэгээд яг л одоо буруу хийгээд байгаа алхмууд нь эсвэл нөө эрт гэр бүл болчдаг. Тэгээд тэрний дараагаар гарч байгаа үр дагавар нь муу байгаа даа шалтгаан нь зохицохын өмнө одоо өөрийгөө ингэж одоо өөртөөгөө зохицуулах одоо миний хамгийн чухал байр суурь юу вэ ч юм уу те одоо түрүүн гэр бүл гэж ярьж байна те одоо мөнгөн дээр баримталдаг зарчим гэж ярьж байна үзэл бодол гэж ярьж байна тэгээд тэрн дээр нэмээ шашинчлаг орж ирнэ те тэнгүүд л одоо яг амьдралдаа хувийнхаа хувьд ингээд айгу үнцэнтэйгээр авч үздэг өөр зарим хүмүүсийн хувьд бол ажил мэргэжил карьер те тэднэр нь ингээд ганхашгүй байна шүү гэдгийг хангалттай өөр ойлгоогүй ч юм уу нөгөө үндэ хангалттай ойлгуулаагүй нөхцөлд бол зохицох тухай бүр бодож хэрэггүй юм шиг. Тийм тэгэхээр яг л нөгөө эхлээл боловсрох хэрэгтэй байна тийм бид нар өөрсдөө. Амар тий. Одоо сайн ингээд энд бол нөгөө тархаа зүрхээ тархаараа дэмж гэдэг шиг энд бас дахиад нэг супер тип гарч ирж байгаа нь би ч жишээлбэл одоо ийм олон жил асалчаад гэдэг шиг мэдэхгүй байхгүй. Тэрний үг ихлээр яг үнэндээ бид нэг нийцэг гэдэг нь ингээл тэр хүндээ зориулаад өөрийгөө өөрчлөөх тухай бодоод идэг. Тий. Гэтэл үжээ тэр цаг хугацааны сахууллаад эргэс буцалтгүйгээр өөрийгөө ингээд тайцсан. Тэр хүн буцаага надад нийцэх гэсэн ч би өөрөө үжээ ингээд сэтгэл ханамжгүй болчихсон байх. Тийм байдал руу шилжих. Амар том алхам банк шууд эхэлнэ. Таны үг жишээлбэл одоо та ингээд анзаархаа зүгээр анх ингээд зохицох гэж гаргасан хичээл зүтгэлүүд. Яг уу тэнгистэй би ойл санал нэг байгаад байгаа. Яг үхэр ингээд болно штэ. Болгоно штэ гэд ингээд харахгүй зүтгээд исэн миний одоо ингээд ботхоор тэр хүнтэйгээ зохицох гээд исэн биний одоо хамгийн анхны үйлдэл юм болов гэж хараад байгаа л та. Аргаа л мэдэхгүй. Тий, аргаа мэдэхгүй. Аа тэгээ энэ дээр болохоор нэг ийм ажиглаг таатай. Төрөний өмнөх подкастн дээр болохоор ингээд гэр бүл зохиоцсон гэр одоо доотлол нь 5 жил 6 7 жил одоо амьдэрсэн одоо гэр бүлүүд хоорондоо зохицохгүй талаар ингээд яриа. Тэдний амир дуршлахтай амир болон хувилбар яриад байгаа. А залуучууд болохоор ямарч хувилбар байхгүй ингээд хичээл зүтгэлээ яриад байгаа. Энд чинь ингээд ялгаа нь юу вэ гэхээр залуучууд болохоор хоёр талаасаа ингээд юугаач ойлгохгүй харахгүй зүтгээд алдсан ч цуг алдаал те. Ингээд ямар ч одоо тийм дуршлаг байхгүй яваад байгаа нь харагдаад байгаа. Тэр энэ онцлогоудаа мэдээд авчих юм бол яг би бинтэйгээ зөгцөхөд илүү их төхөн байгаа юм болов. Яг тэгэхээр би чамтай үерхэд надад дуршлаг байхгүй. Аа тэрэнд бас дуршлаг байхгүй. Гэхдээ би зөгцөх гэж хичээж ийнү хичээж ийн тэр хичээж ийнү хичээж ийн энийг ойлгочих юм бол нөгөө нэг үерхэж байгаа хоёр хосод зөрчил арай бага үсэх юм болов гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ дээр л одоо Аа бизнесээр одоо сургууль дээр те одоо оюутны багшнууд багшид нар хосын харилцаан дээр юм зөвцөл гэж үг хэлдэг үерхэл дээр одоо хамтдаа үерхэж байхдаа нөгөө хостоо зөвцөхийн тулд би юу хийх ёстой гэдэг нь сургалцчих гэдэг юм уу ийм орох ёстой юм шиг надад санагдаад байдаг хөөх. Нөгөө боловсрал сая манай залуу гэдэг те нөгөө л нөгөө боловсрал нөгөө л гэр бүлийн боловсрал те гэр бүлийн боловсрал ч мөр ингээ байд юм байна шүү дээ те бүр ингээд шинжлэх ухаан юм лээ гэж байна. Нөхөр нь тэг юу гэдэг чинь 7 нуулан гараад иж болохгүй. Хариуцлага хүлээх ёстой. Хамтдаа ингээд хувийн орон зай энэ төр гэдээ байт юм билээ л тэг. Ойлголт байхгүй бид нар чинь тэгэл одоо биеми бол жишээнд ямар ч ойлголтгүй тэгэл тахгүйч гүйж орол бүх одоо байж алах эрсдлүүдийг үсгэл тэгэл ингээд бужигналдаал тэгэл. Тэгээ тэр чинь ингээд нэг нэгнийхээ амьдралыг айгүй олон жил айгүй тийм
сэтгэл ханамжгүй байдал дотор ингээд байлгацсан. Анхнаасаа бол системтэй зөв одоо сайн хилдэг шиг нэг жоохон мэдлэгтэй мэдээлэлтэй орсон бол одоо тэгэхээр одоо дахиад ирэхэд тэгэхээр яг алах гэдэг юм шиг. Яг л дурчлах суудсан байгаа байхгүй. Одоо зинхэнэ урахаар санагдаад. Тэгэхээр мэдрэмж нь алга болчихно л та тэгэхээр бас. Бас эцээ тий. Шинэ яг ажил хийж байгаа юм шиг зэрэг. Яг нөгөө нэг анхны хайр хүмүүс тэгээд анхны хайр яагаад бүтэдгүй юм бэ гэдэг чинь ерөөсөө л туршлага байхгүй улмаас бүтээгүй л ах байхгүй тий. Тэр гоё хайраа, тэр гоё үерхлээ гоё нандинаад уртын хугацаанд авч чадах тэр хоёр залуу туршлага байхгүйсэн учраас анхны хайр дийлийнх нь бүтэдгүй юм байна гэж. Тэг юм зүгээр баага бүтэхгүй байх ёстой юм шиг. Харин дийлийн гэдэг явцсан байна. Зам чинь алдах ёстой юм шиг тий. Тий. Тэгэхээр та нарын зүгээс одоо та гурвас би гурван гаас нь асуучих тий. Зогцохын тулд нөгөө эсрэг хүстэндээ зогцохын тулд эмгтэй хүн юу хийх ёстой болоо? Эрэгтэй хүн юу хийх ёстой болоо? Хоёул эгөөгөө дарах ёстой. За эхний хэлжинд. Хоёул эгөөгөө дарах ёстой. Би миний мэдрэмж сэтгэлгүйдэл. Одоо ингээд бүтээр өртгөл гэж бодоход би яагаад хайртай байгаа гэдгсэн чинь би зөвхөн авдаг мэдрэмжэндээ л хайртай байгаа хэрэг. Яг энэ хүнд биш. Энэ хүнээс авдаг мэдрэмжэндээ л хайртай байгаа хэрэг. А энэ хүн ч гэсэн надаас авдаг мэдрэмжтэй л. Тэгээ тэр мэдрэмж ингээ ахаа болчвол баг харин байхгүй болчих юм байх гэдэг тийм. Хаа. Тэгэхээр амар бас сонин. Тэгэхээр яг хайр сэтгэл гэдэг чинь юу гэх юм. Миний бодлоор ихд нэг юм юу гэж ярьдэн ш нь буддагийн сургаал дээр байдаг хаа нэг attractive одоо нэг юм гоо сайхан ингээ нэг юм attachment байдаг штэ тэр юм хайр биш. Хайр гэдэг чинь юм шал өөр төвшний юм байгаа даахгүй. Тэгэхээр бидний одоо үз тулж байгаа хайр болохоор яг ингээ анхандаа ямар гоё нүдтэй юм бэ? Тэ ямар гоё царил залуу ч юм уу ямар царил охин бэ? Тим юмтай юм биш, ним юмтай юм биш гэдэг юм тренд юм нийгмийн материалын зүйл дээр суурилж ерөөсөө тэ. Тэ ингэж аваад идэг. Гмүү эцэс тэр бүх юм жааж жаргалыг өнөлт биш л юм байл л дээ. Аа жаргалыг хайр гэдэг чинь юм юу гэх юм. Нөгөө хүнийгээ бүр юм эрх чөлөөтэй. Ингээд тэ хол өйсөн ч гэсэн зүгээр сэтгэлд нь одоо нэ аав ээжийн хайр шиг л байх хэрэгтэй юм шиг. Тэг юм бол тхийн тулд юу хийх хэрэгтэй вэ гэхээр хасууд эгоо дарах хэрэгтэй. Эгоо гэдэг одоо хамгийн том хасны харилцааны ч биш ер нь хүн төрөлхтний дайсан болж таарах шиг энэ бүх юм дээр би гэдэл би тэгмээр байна. Би ингэж амьдрмааргүй байна. Би мөнгөтэй амьдрмаар ингээл юу гэдэг чинь. Би одоо ийм амархан амьдрмаар юм юм уу? Эсвэл би ийм юм мэдрмээргүй ингээд хасууд энэ зориг хорн ингээ анханасаа ингээд нэг топигоор ингээ салгасаар хагаад тэгэл ерөөхдөө яа гэдэг юм санагдчихэв. Биш минийхөө нэр нь химбэлээ. Тэнгэс. Асан чамс зөвлөгөө авъя. Йоо. Хариулт болоод шокнд оруулаад байна уу? Йоо. Юу нь яаж ч амтэрч ирсэн. Ястал байгалийн шалгалаараа хөөрх юм тэгэл явж ирч та. Энд ямар ч уран нарийн ухаан миний амтэрлаа авч ирсэн юм. Юу ч байхгүй юм шүү. Баярлаад байгаа юм шиг гутраад байгаа юм шиг байна. За одоо таны зөвлөгөөг сонсъё. За хоёулаа ч энэ гэж ярьж байна. Зөвлөгөө юу? Өөр хүн үзэл байна. Ти юнгийн бас одоо гаргалгаа их юм төрч бүр 60 оных. Юу эмэгтэйчүүдээс түрүүний нөгөө эрэс хайр гэж байгаа шүү дээ. Тэнгүүд эрэс хайрчин бол тийм угаасаа нэг юм түрүүн бүр яг хэлсэн. Яг материаллаг анханасаа ингээд нийгмийн за ийм их нэртэй байвал гоё, эсвэл хайр гэж юу нэм. Тэгэл одоо баг нөө магазин дээр байдаг одоо сэтгүүл дээр байдаг ийм юмнууд байвал эмхтэй хамгийн гоё ингээд тэнгуэтэл тэрэнд нь ялгаагүй эмхтэйчүүд нь читгчдэг, эрэгтэйчүүд нь читгчдэг. Тэгэл аль аль талаасаа яг ийм нөө сошиал ийм одоо бүрэн бүтэн байдал гэх юм уу? Тэр юм нь ийм аттрактив байдал ийм нөгөө сэтгэл татах байдал болоод хувирчих жаахгүй одоо яг түрүүний хэлсэн байхгүй тэгээд тэнгууд яг одоо ингэ буцаад хосууд болоод эхэллээ за эхэндээ тэгж татагддсан байжээ тэрний араас хосууд боллоо тэнгууд л эрэгтэйчүүд нь бол эмэгтэйчүүдээс ээжигээ хүсээд идэг гэж байгаа байхгүй бүр ингээд нөгөө байглаасаа бүр байглаасаа ээж нь өртний одоо ингэ яаж одоо ямар байдлаар хайр үзүүлдэг гэсэн тэрнийг л яг үргэлжлүүлж авахыг хүсдэг. Хүссэн хүсээ одоо цаанаасаа. Тэгээд тэгэхээр бид нар л тэрнийг яаж чадахгүй? Ер нь хүмүүс тэрнийг яаж чадахгүй? Одоо тэр craving-ийг яаж чадахгүй шүү дээ. Тэгэхээр
эмэгтэйчүүд ёстой зохицохын тулд гэдэг нь магадгүй ээжтэй нойрхон байх хэрэгтэй байж магадгүй тий. Зүгээр л бодол шүү. Тэрнээс ш одоо тэгвэл одоо юу гэдэг нь тий. Тэрнээс ш одоо юу гэдэг нь одоо ээж нь яг тийм байдал үзүүлсээр гад сурхсан учраас тэр дассан юм авах гэдэг тэр нөгөө нэг мэдрэмжээ үсэд идэг гэдэг ш яг тэр дассан хайр халамжаа үргэлжлүүлж авахыг хүсэж байгаа учраас дараагийн эмэгтэй энэ дараагийн ээж нь байгаа учраас тийм хүсэж байгаа гэдэг талаас нь бас нэг яг боломж нь ол ээжтэй нойрхон байх хэрэгтэй шээ. Аа эсвэргээрээ ээж нь яг хангалттай үүж чадаагүй тохиолдолд одоо юу гэдэг ээж нь хангалттай хайрлаж чадаагүй тохиолдолд одоо бараг эмэгтэйчүүдийн хүсэж байгаа хайрыг тэр залуу өгчдөг байх магадлал бүр хамаг өндөр байхгүй. Тэгэхээр тэрнээс илүү одоо ястай ээжийн судлах хэрэгтэй гэдэг чинь үнэн байна. Тийм тэгээд дутуу байгаа аймаг нь нөгөөх хэрэгтэй. Тэр бол нь хэр үнэ. Одоо хүсэж байгаа аймаг нь өгөнгөө бас дутуу байгаа юм нөх хэрэгтэй. Тэгээд тимэти. Ер нь л тийм баг. Гэж боддог. Үргэлж. Зогцохын тулд гээд тэхэр бас хэцүү юм. Зүгээр ер нь хамт байхын тулд л. Бараг зогцох шаардлагагүй юм шүү ер нь. Анханасаа бараг зогцдог хүнтэйгээ байх хэрэгтэй юм шүү. Exactly. Уг нь аль тийм байхгүй юу? Өөртөө гинтэгээд өөртөө өгөөд тэгээд салсан чинь 3-5 жил өрхөө салсан чинь тэр 5 жил өгчөнд яг хаягдсан чи өөрөө хинч болоод тацсан байлаас хэцүү тий. Тэгэхээр өөртөө харилцаатай юм шүү. Ийм хүн надтай зогцох хүн байна гэдгийг яаж мэдэх юм? Үзэл бодол тэр сонирхол түгтэн тэр мөрөөр тэр чухал баха. За. Адаглал одоо надад болохоор юу хэрэгтэй вэхэр миний оюун санааны хэрэгцээг хангаж чаддаг хүн. Аа. Надад бас амар хэрэгтэй юм шиг санагдсан. Аа. За өөр амар ингээд ярих юм бол мим байдэн шүү дээ тий. Би нэг зүгээр мим явуул энийг хартаа гэд хорнд инээчдэг. Зүгээр нэг Кевин Хартын комеди онгот хамт ойлгоод инээчдэг. Хашин мэдрэмж нь айгүй бүх юм нь ингээд жоохон ойрлцоо. Аа бүр эсрэг тесрэг хоёр айлын хүүхд хоорондоо нийцэх гээд тэнцээ одоо бол яг өнөөдрийн нэг одоо яг өнөөдөр бол яг тийм юу биш баха. Тэгэд харанхуй шууд ингээд за зав чимдэнэ хаваал хамт амьдэрч чадахгүй. Энд тийм яг юм болсон. Айгүй олон сонголттой. Айгүй олон сонголтын дундаас сонголттой хүн нүүр тулчаар нөгөө нэг буцаад айлын сонгох юм битгэлчдэг. Тэгэхээр анханасаа л зүгээр сонирхол нэгтэй өөртөө адилхан үнэтэй хасах нэмэгцэн нэг биш. Гэхдээ одоо энэ юу гэдэг юм бэ? Хасах нэмэгцээгүүд чимээ хорондоо амар гоё таардаг гэдэг нь шүү дээ. Тийм биш зүгээр яг адилхан хоёр хүн байвал хорондоо илүү амархан зөгцөх байхаа. Зөгцөх гээд хичээгээд өөртөө эвдлээд имплээд байвал түн дэхтэй яг л өөрчлөгддөг юм шиг байна. Өө харин өөрчлөгддөг юм шиг байна. Өөрчлөгддөг үү? Аа зүгээр юу кино муу зуршил ч юм уу тий өөрчлөгдөж болно шүү дээ нэг тоглоом зэрэгтэйчүүд бол манайхан бол PC тоглоод тий компьютер тоглоод тий аа тэгээд яг нэг хортой муу зуршлууд байгаа тэр мэднийх бол өөрчлөлт чадах байх аа яг суур мөн чанараа бол өөрчлөлт чадахгүй аа тийм болохоор анхнаасаа бараг цогцсон хүн олоод хамтдаа гоё цагийг гоё өнгөрөөгөөд миний туртай юм туртай байна уу бүтээр айдхан муурын туртай байна уу нохон туртай байна уу гэдгийг мэдээд би одоо чинь аним үзэх туртай чи наттай хамт бас нэг охин аним үзээс ууж болох гоё шүү дээ. Эсвэл одоо тэрний ойлгохгүй ч юм уу. Эсвэл одоо энэ амар гоё сонгодог кино үзээд байж хад шал орчин үеийн өөр кино үздэг ч юм уу. Мэдхгүй ингээд сонирхлоор л нэг байвал гоё байх. Тэгэл арай илүү амархан зөвцөх байх. Ер нь бол тийм тий. Тэгтээ амьдрал дээр бол өөр байгаад байгаа шүү дээ. Амар хөөрхөн царайтай охин байгаад идэг. Айгуу гоё залуу байгаад идэг. Дааж би аним үзээд идэх тэр аним огтхоодгүй байвал тийг үерхмээр байгаад идэх хайртай болцсон байгаад тэгэхээр л нөгөө зөгцөх шаардлага гарч ирээд идэх тий. Тэрийг анханасаа тэгэхээр ани зөгцөх биш зөгцдөг хүнээ олох хэрэгтэй юм шиг санагдаад байгаа юм байна. Тэгэхээр нөгөө түрүүн бас нөгөө ярианы ихэнд ярьж байсан. Одооны залуучууд гадна талын тий одоо энэ сошиал ертөнцид бидтрийг нөгөө ингээ тарих угаагаад нөгөө хиний тэнгисийн хилээд идэх тэр зөгцөх хүнээ хайх биш сайхан ийм л эмхтэй а хайрлах хэстэн юм байна а ийм л залууд дутлах хэстэн байна гэдэг ойлголтыг тархинд өгөөд байна а тэнгүүт чинь үерхэд эхлэхээр өө тэрнтэй зөгцөх гэж хэстэ үүлээ үүсэх нь байна штэ тий хортой харилцаанд ороод штэ харин тий хортой харилцаанд ороод нэг ийм явагдаад байгаа юм шиг ажиглахдах юм тий нэг зураглал одоо нэг төгс зураглал гэх юм уу тэгээ тэр зураглалтаа таарсан хүн ерөнхийдөө ихэндээ хайж эхэлдэг штэ хүмүүс
Тэгээд тэр зураглалаас нь за ингээд яг хүн нь таалагдаад эхлэн бол тэр зураглалаас ингээд нэг нэгээр нь хасч эхлэн дээ. За энэ болохгүй. За яах вэ? Энэ болохгүй. За яах. Тэгэхэр чи өөрөө Тэгээд тэгэхээр тэр бол остов нөгөө нэг хүний нөгөө юг тэсэж нэг сүүлд нэг юм яриа их яваад байгаа сонсон л хата. Нөгөө нэг бид нар ч одоо болохоор юм эрхчлөлт нэг юмд амьдарч байгаа буюу ингээд ямар зовлон тис чадах вэ гэдгийг сонгох тийм эрхчлөлтөө байгаа. Одоо яагаад гэхээр бүх юм ингээд одоо бүх юмний эцс төгсгөлн жаргал угаасаа биш. Ингээд жаргаж мэдэрж байгаа шалтгаан нь яагаад гэхээр зовод үзсэн байгаа учраас. Тэгээд жаргаж ямар нэг юм байдлаар жаргачлаа. Тэрний цаана дахиад нэг зовлонгийн үхэх үсэр гарч ирж байгаа. Тэгэд тийм учраас бид нар одоо бол энэ нийгэмд яг юуны төлөө зовох вэ гэдгийг сонгож чадж байгаа нь л сайхан байна. Одоо тэрнэл бид нар хэрэгжүүлээ гэдэг шиг хүнээ сонгохдоо ч гэсэндээ за би яг юун дээр нь одоо юугийн төсч чадах вэ? Юуных нь төлөө зовж чадах вэ гэдгийг бид нар өөрсдөө сонгох ямарчсан боломжтой байгаа байхгүй. Тэгэ тэр нь бол сайхан. Аа гэхдээ харин тийм түрүүний хэлсэн шиг зовж жаад сүулт нь өөгасаал бүтэхгүйс юм биш гэж бодож ирсэн бас. Ахнасаа л тий. Сайхан дурсамжтай гоё. Аваад шахлуулаад гоё л доо. Тийм. Бас туршлага болж байгаа байхгүй тий. Тийм туршлага дээ туршлага яг байна. Одоо би бол нэг нэг 7 бодуулаад 8 сэгсэн үеийн төлөөллийн хувьд. Аа 7 бол чон өлөө. Тийм. Баг бодулдаг ч. Тэгээд зүгээр ингээ харахад бол яг хаа физиклий хэрэгцээнүүд байгаа. Ном мэдрэхийг хүсдэг. Тэр хэрэгцээнүүд залуучуудад давмгаалж хар. Жишээ нь тэрэн секс юм ч гэдэг юм уу. Эсвэл одоо сайн дээр ярьж байгаа гоо зүйн ч гэдэг юм уу те. Эсвэл юу гэдгийг нөө өөртөө дотоод байсан тэр нийгэмшлийн хэрэгцээ тэнд хангагдаад байнгут тэр нь татагдаж орчод. Тэгэд яг гэтэн оюун санааны хэрэгцээ нь хангагдаж гэнэ үгүй юу гэдэг дээр тулж очил. Тэгэл асуудал орчод ахшгүй. Тэгэхээр одоо амьдрал бол баяла. Одоо манай тэнгисээ ярьж байгаа шиг анхнаас нь маш сайн assessment тэгээ чеклээд. Нэм юус бодсон хүмүүсээ л яриа ахтаа. Дүг сонголт нүртлийн санам болчихно тэг. За тэгэнгүүт түү яг тэгж хэлсэн ш та. Та ингэ нөгөө нэг хайр сэтгэл гэдэг нэг тийм химжиж болтгүй юм энэ дээр очиж буучаад гэж хэлсэн байхгүй. За бүгдийг хинч хэлээс дээ. Хийдэг ажил юм аа. Тэгээд ингээд нөө юу гэдэлээ шүгчд хоёр хүн харснаа хам гэдэг шиг. Тэгээд ингээд батглаар яг уу одоо ингээд нэгэнт очиод хоорондоо ямар нэг байдлаар хэрэгцээнд татагдаад нэлцсэн. Тэгэхээр одоо зөвхөн яаж би болох вэ? Үн ч ингээд бодсноо одоо жишээлбэл юу гэдэг готл таарахгүй байна. За солиулчих гэдэг шиг ч юм уу. Энэ жоохон бариад байна. За томсгочих гэдэг шиг зүйл бас яг тэгж сэтгэж бол би бас чадахгүй байна. Мэдээж залуучууд бол илүү задгаас сэтгээд илүү ингэж яж магадгүй бах тий. Тэгэхээр яг ингэч гээд ингээд бодглоо. Тэгэхээр илүү би юу гэж харах гэдэг нь болохоор тэнгисийн санал болгодог. Манай төвшөгийг хэлээд байгаа. Цогцсол ямар нэгэн байдлаар явагдах хэвээр. Анханасаа цогцсохыг хаах гэвэл амьдрал өөрөө тийм бас дураараа бас биш. Тэгэхээр би болцсон бол тэр харилцаа нэгэн би болцсон бол үүссэн бол цогцох тал дээр анхаарах хэрэгтэй юм байна. Тэгэнгүүтээ эргэтэнч вэ, эмхтэнч вэ зүгээр миний харснаар юу гэлүү анзаарах хэрэгтэй. Тэгэхээр нэгнийхээ төлөө боломжтой зүйлсүүдийг гэдэг бид нарт нэг юм хаалт өгдөг. Тэр нь юм тэлэр энэ боломжгүй эсвэл би угаасаа л юм гэдэг. Гэтэ зарим зүйлсийг дараа нь бодсон чинь зүгээр л come on андаа байсан гэдэг багхгүй бро ингээл хайчих байсан байж та тий Тэгэхээр тэр юмнуудыг ялгаж салгаад бас яг нэг ингээд одоо гэр бүл хоёр маргалдангууд эсвэл үүдээ хосууд маргалдангууд тэр үед айгүй тэнэглэн байсан гэдэг багхгүй сая хэлхий тий дараа нь батга саяхан ингээд ганц хоёр хоног юм шүү дээ ингээл манай хүмүүс хүүхдийн үс ахуулах тухай ярьж байгаа л
Тэгэл яг мань хүний нүрэндээ гарч байгаа илэрлээ амар хурдан шичж байгаа хгүй. Яасан гэсэн чи би бол тэр амар өндөр ач холбогдол өгөхгүй бах. Тийм боталтай байсан. Тэснээ Эрстрандо гэлтэй. Тэгэл дуучин уу гэл ихсэн чил манай үн чин гэл мичигэл тэгэл ингээл нүд нь ингээл нулимс зилгэнх гэл яг угаас нулимс нь аягүй ойрхон бах. Тэнгүүт нь л түүл хараа хайрт нь таньдаг дуучин байгаа. Гэл ихэж байгаа хгүй. Миний дотор байсан чим бодлол а тэгтээ дараа нь ботхоо тэр надад нэх ингээд хамаагүй зүйл ахгүй тий уул нь бол зүгээр л тухай үедээ би бодож байсан мэдрэмжээ тайлбарлалцсан чинь л бодлоо тайлбарлалцсан чинь л ингээд эхлэнгүүт нь тэгээ эн чинь айгууд олон юмны ингээд дараа дараагийн 3 хоногийн 4 хоногийн 7 хоногийн тэгээ хамгийн анхныхаа охныг common mom гэдэг юм надад авчих гээд байгаа байхгүй тэгэхээр зохицол бол тодорхой хэмжээнд зохицох чадвар бол бидэнд суух хэвээр а хоёр хөвлөр байна нэгдүгээр нэгдүгээр анхнаасаа зохицохыг хайх хэрэгтэй. Аа. Тэ? Хоёр дахь хөлбөр нэгэнд би булцаа харилцаа байгавал түүнийг авч үлдэхин төлөх тэмцэл бас байх хэвэл иймэрхүү л санаа. Энэ нэг 8 9 бодос үүний тухай шүү дээ. Тийм үү. Тийм үү гэнэ. Зөвлөлч юм болохоор яг нэг мингийн юм дээр зохицож чаддаг байх. Гэтэе та хоёр яг бүр суур мөн чанараараа тохирхойсон бол бас хэцүү л байх хэвэл. Тийм ба, тийм ба. Саяних бол амар юм амархан. За за үүргээ эгоогоо дараал тэгэл ингээл шийдчих болж байна. Тийм. Дууч ачаа. Одоо бидний ингээд нөө өмнөх ярьсан юмнууд ингээд базаад ойлгосон чинь нэг хоёр юм гарч ирээд байл та. Би физиологийн хувьд, гоо сайхны хувьд таалагдах тэр юм надад зөгцөж гинөө. Оюун санааны хувьд надад зөгцөж гинөө. Хоёулаа зөгцсөн үнийг олно гэдэг бол төвхтэй бах тий. А Окей, нэг нь окей, надад зөгцөөд дамгаа болоод тэр нь хайр үсгэчлээ. Тэгвэл нөгөө тал руугаа би зөгцөхийн тулд одоо жишээ оюун санааны хувьд окей, би тэр зөгцчихэйн. Тэгээд тэр нь би тэрийн дунд хайр пүнк гэ гаргаад ирлээ. Тэгвэл одоо нөгөө би физиологийн хувьд ч гэдэг юм уу, гоо сайхны хувьд одоо тэрийг хүлэн зөвшөөрч зөгцүүлэхин тулд юу хийх вэ? А тэгвэл би физиологийн хувьд таалагдаад окей, ямар гоё зүсрээт үгүй ямар гоё бие авч авд юм бэ? Па ямар гоё яг л миний боддог яг л миний хүсэж исэн ирэх юм байна яг л миний хүсэж исэн эмхтэн юм байна ингээ хайр үсчлээ тэгэхээр оюун санааны хувьд юу юу таарахгүй байгаа гэдэг зөгцөж өгөхгүй тэгвэл юу хийх ёстой вэ хайр үсчихсэн учраас ер нь яах ёстой болоо ер нь бодож байгаа ер нь тий одоо гадаад төрхийн өөрчлөлт гэх юм уу одоо нөө бидний эхлээд ярьсан нэг нөө нийгмийн зураглал шүү дээ нийгмийн төр зураглал шүү дээ тэрнийг бол хуу хүн дээр өөрчлөлтөд тарцсангаа амархан тэр бол тийм амар хэцүү зүйл биш юм шиг санагддаг. Бүр ерөөсөөч биш юм шиг санагддаг. А тэнгуут л зохицол гэдэг одоо бидний яриад байгаа зүйл бол яг түрүүн би тэнгисэн хэлсэн чинь тэр бүр хамгийн ихний шалгуур байхгүй юу? Одоо хошин мэдрэмжээ хуваалцах боломжтой байх. Тэ тэр бол бүр хамгийн анхны шалгуур. Одоо жишээ нь бараг л миний бодлоор одооны залуусын хувьд ч гэсэн байдлах юм байна. Яг үрхүүгүй юу гэдгийг бодож эхлэхэд анхны тавих шалгуурын нэг нь хошин мэдрэмжээ хуваалцах юм тийм одоо чадамж мань хүнд байна уу ингээд миний ярьсан миний жокийг ойлгож байна тий ойлгож байна уу тий тэр чинь яг хамгийн бүр анхны шалгуурын нэг юм шиг санагдаж байгаа хгүй тэгэнгүүт тэрний дараа одоо юу гэдгийг ингээд түрүү ярьсан кино байна тий ном тохиол байна тэр чинь нөгөө нэг чөлөө цагаа хамт өнгөрөхөд тий цаашдаа ингээд одоо би гоё байхдаа хамтдаа гоё байж болох хүн би тэрнийг одоо хайхад байгаа шүү дээ. Тэнгүүд л за тэгээд нөгөө нэг бусад одоо эмхтэй хүнд эрэгтэй хүнд чадварууд нь байна те ингээд зарим нэг юм скилүүд байна те өөртөнд нь байдгүй скилүүд. Тэгээд тэднэр бол миний одоо миний бодлоор баг хамгийн анхны шалгууд болцсон юм шиг санагдаад байхгүй юу? Одооний нөхцөл байдалд бол гадны төрх байдал бол бараг л бүгдээрээ л тий ингээл хүссэн тэр нөгөө нэг мэтэрлүгэ хэмжүүрлүгэ очиж чадхаар бараг болчихж байгаа юм шиг санагдаад байхгүй ягаад гэхээр оо ёстой ингээл нэг жил хичээчүүл бараг болчих юм шиг санагдаад байхгүй тэгэхээр яг хангалттай өндөр болчих чадгүй л тий үнэн анханасаа намхан төрцөн бол тий ингээд дуулж үнхээр чаддгүй бол дуулж чаддаг бол ингэж байх. Яс тиймэрхүү юмнууд бол байгаа. Одоо нэг байгалийн өвөглүүд бол байгаа. Тэрнээсвш бүр ингээд одоо улаан цай нөгөө нэг мэлхийн үнсэж одоо гүнж болгодог тийм юм бол биш шүү дээ.
Тэгэхээр чинь нэг амар юм боломжгүй зүйл бол биш аахгүй. Одоо тэр бол ингээд шалгуураас миний бодлоор бүр айл зэний гарсан юм шиг санагддаг. Тэгээд одоо яг тавиад байгаа зохицлын шалгуурууд ч юм бол тийм бүгдээ яг платоник байгаад байгаа аахгүй. Одоо тэгээд дээрэс нь зан чанар юмнууд байгаад байгаа аахгүй. Тэгээд зан чанарын гэдэг нь юуг хандл хийж чадчих юм, хандл хийж чадахгүй байх тий. Одоо би бол ингээд найзууд дундаа сонсч исэн юмнуудын нэг тэр байгаа аахгүй. Ингээд амар гоё охин. Тэгээл амар зөндөө гоё залуучууд хойноос нь ингээд эргүүлж хөөдөг. Тэгээ тэгэнгүүт л тэнцээ тавьдах шалруудынх нь нэг нь тийм байгаа аахгүй. LGBT найзууд ихтэй. Олонтой. Тэгээд тийм залуучууд Монгол залуучууд дунд бол одоо юу гэдэг нь LGBT-г хүлэн зөвшөөрдөг ч юм уу. Эсвэл одоо ингээд хараад жоохон ингээд шоолдог ч юм уу. Эсвэл ингээд бараг доромжилдог ч юм уу тийм залуучууд бол зөндөө. Тэгвэл тийм залуу байх юм бол хамгийн түрүүнд тэгнээс асуудна. Одоо ингээд чагсалтнаас гарна гэж аахгүй. Тэгээд тийм ичлэнгийн одоо цэвэр хувийн үйлдэлтэй холбоотой тийм шалгуурууд бол зохицлын хувьд одооний нөхцөл байдал тийм гадаад төрхөөс илүү өндөр байгаа юм шиг санагддаг. Санагдаж байгаа. Шалгуур жоохон нарийнсан байгаа шүү гэж. Тийм, царай чухал устгал чухал бол гэж шүү дээ. Тийм, үзэл бодол. Тийм, үзэл бодол. Оюун санаа хэрэгцээ чухал үгэд. А энийг болохоор яг нөгөө нэг би сэтгэлээрээ тоолж ичих мэдэх баха. Аль амрахныг сонгох хэвээр. Аль амрахныг сонгох вэ гэвэл юу чухал вэ гэвэл нөгөө нэг сэтгэл нийцэл нийлүү чухал. Царай төрх нь бол та нар өөртөө тэгээд нөгөө нэг юу ягаарай. Яг нөгөө нэг би сэтгэлээрээ туулаад мэдрээд үзэрээ те. Царай төрх нь нэг тийм амар чухал биш. Яг тэг зүгээр энгийн дараахан царайтай. Зүгээр л энгийн л болохгүй. Гол үзүүлэлт бол миний хувьд тэр сэтгэл нь илүү чухал юм уу? Тэглэж сэтгэлийн сонгочод царайтай нийцэх нь илүү хэцүү юу? Эсвэл царайгийн сонгочод сэтгэлтэй нийцэх нь илүү хэцүү юу гэвэл сэтгэлийн сонгочод царайтай нийцэх нь илүү амархан байхгүй юу? Тэр аль амарх боломж төлбөрөөр сонгоё гэсэн үг л гэдэг тийм. Тэгвэл нэг амарлаг царайлаг хүнтэй байгаад гэдэг. Йоо, нүүднийхээ бүслэнээс дээшээ гарахгүй насаараа амьдруулах хэцүү байл үгтэй. Тийм үү? Оо, ч амар хөрхэн даач та нарэ. Бөөн хэрүүл дунд амьдрдаг. Йоо, тэгээд хэцүү баха. Тэр үзэл бодлын тэр зөрчилдөн тэр чинь бас хэрүүлийн бас тий зөрчилдөх зохицохгүй байх шалтгаануудын том юм болоод байгаа юм байна. Суур болоод. Тийм, суур тий. Яг вата ингээд хараад бодлоор энэ олончлын өндөрлөг дээр хэсэг хүний сэтгэл зүйн хэрэгцээ. Таймс нэг хэрэгцээ тий. Тайм байх, тэмгийн ихнийх тий. Тайм байдал. Тайм байдал гэдэг нь одоо жишээлбэл тий за асуулт тайм байдал гэж юу вэ? Тайм байдал гэдэг нь чинь таны ингээд юм сөрөг мэдрэмжүүд төрөхгүй байх. Тэр байдлууд их юм. Тий. Сүрэг мэдрэмжүүд төрөхгүй баг тий. Эхтэн хүн ерөөсөө гэртээ урж ирээд 10 минут 50 байхад л тэр эхтэнний гэртээ ирэх шалтгаан юм байна. Тий. Зүгээр л ажил дээрээ суугаад байдаг аюу алан юмсэ ш. Зүгээр л суугаад байдаг. За амар олон залхууд бас бисий тоглоод байдаг тий. Яах гээд тэгэд ингэсэн чинь нөөд цухтах гээд байгаа юм шиг санагдаад байна надаас. Ингээд тэр гэрээсээ тийм нэг тэр нэг хартай нэг очиод жон жон гэдэг юмнаас ингээд цухтагаад жон жон амар олон юмуд гарч ирж байна тийм ингээд нэг тоглоод ингээд ийм зүгээр ингээд механик юм хийгээл байж хэн ингээд бас нэг жон 50 мэтрэмж авах гээд залуучууд цухтагаад бас байх шиг байна. Ер нь л амтны суур зүнд тийм юм баг. Тэр нөгөө нэг 50 байдлыг мэдрэх. Хүч чадал мэдлэг оюун ухаан 108 дахь асуудал байгаа байхгүй. Ерөөсөө бүгд өөрсдийнхөө комфорт зоныг хамгаалдаг. Арсланч өөрийнхөө бүс нутгийг юу ч үлээ очоо шейж мэддэг ч гэдэг үлээ тий. Тэгээ тэр дотор байгаагаа мэдрэх. Тийшээ юм орж ирэхэд аюул мэдэрч явж байгаа тий. Тэгэхээр тэр дотор хизээч одоо юу гэдгийг стресстдэггүй. Тэр дотор шүү дээ. Тэндээсээ гарч ижил 50 байдал нь алдагдаад эсвэл тэрлүүн юм нэвтрэхээр. Тэгэхээр тэр нөгөө оюун санааны байна уу эсвэл үтэн гоо сайхны байна уу маань үзэл санаа ихтгэл өнөшл өнөшл бол 108 дахь асуудал болчиход байгаа байхгүй ерөөсөө яг ингээд бид нар ч болох хамгийн суур хэрэгцээ бол тэр дундаа зохицож хамтран амьдрал байхад бол 50 байх гэдэг мэдрэмж. Тэгэхээр 50 байна гэдэг нь юу вэ гэдгийг бол хариулахад хэцүү. А зөвөрл сэтгэл 50 байх тэр нь магадгүй
бүр ингээд бужигналж агаад тэр нь кайф мэдрүүлдэг байхыг үүсэхгүй. Эсвэл зүгээр л чимээгүй байх нь ч юм уу тий. Ян зүйл лээд юм шиг л. Гой партан. Энэ амар чухал партан тий. 50 байх чухал ач хүл. Энэ яриаг нь оруулчаарай. Тэр яг энэчээс айгүй юм том том юмнуудыг ойлгож аваад байна л да. Одоо залуучууд үерхэд байж ах та би энэ хүний яг юунд нь те хамгийн их татагдаж одоо яг цагийг хамт өнгөрөөгд байна. Хамт байгаад байна. Тэр сэтгэл нь битүүр нийцээд цагийг хамт өнгөрөөгд байна уу? Эсвэл тэрний хараал хажууд нь хараал байхад сайхан байна уу? Тэр гоо сайханд нь хамт байгаад байна уу? Тэгээд аль нь хэдэн хувьтай байна? Тэгээд тэр дутуу байгаа тэр хувийг би яаж өөрийнхөө зүгээс зохицуулах гэж оролдлого үйлдэлүүд хийх үү? А нөгөөтхөнд маань миний бас яг юу таалагддаг болоод тэг гадна талаасаа байна уу эсвэл сэтгэл таалагддаг бол надтай хамт байгаад байна уу гэдэг ойлгох шаардлага бас үүсээд байна гэдэг юмнуудыг мэдээд авчих юм бол энэ үерхэл суурь нь эхлээд айгу зүв тавигдаж байгаа юм болов уу гэж хараад байна. Энд дээр тэг санал нэгдэж байна. Тийм тийм ер нь хэмжилт зүйн үед аль нь ер нь тийм яг л сая хэлээд байгаа тэр нөгөө нэг юм бусад нейтраллык тэр хүчин зүйлүүд бол цаг зуурын гэдэгтэй бол анч мэргүүгтэйрч байна, уран зохиолтойрч байна, дуу шүлгэндэрч байна. Тэгээ тэр чинь бүгдээрээ л барьж авч хилээд байгаа шалтгаан нь бүгд л нэг ойлгочтой таньж мэдчихэл ах шүү. Алдаж үтчихэл тий. А гол юм нь л тэр нөгөө суур хэрэгцээнүүд хангахдах байдал. Тэгээ яг хөө зөвөр хитэн тип бүгж болох уу? Болно шүү дээ. Гол юм чинь ерөөсөө тэр санаанууд. Жишээ нь сая ингээд энгийн жижиг зүйлсүүд чинь яг нэг шугам даавал хамгийн том асуудал болчихдог байхгүй. Жижигэн зүйлс. Одоо ингээд найзуудтайгаа, брогуудтайгаа зандууд минь гээд сууж итэл найз захын залгаал. Яг тэгээ энэ цаг үеэс ер нь Монголын олон андууд таагдах шиг нөгөө анд нь энд байгаа ч юм шиг тэнд байгаа ч юм шиг болчихдог байхгүй. Ингээс нэг нээ зааж ахаар жишээлбэл жинхэнэ зөв андууд бол гэхдээ ихэнх андууд ингээд андаа мэдрэх гээд анд минь л юм бол хамт байж байгаа гэж суулгачтай. Нөгөө эргүүн ч гэсэн анд гэдгээ батлах гэж суучдаг. Тэгээ анд бол андаа батлсан андтайгаа мэдэрсэн хоёр дахиад цаана нөгөө андыгаа гэрте 3 хоног их нартай маргалдуулах нөхцөл байдлаар очиж байгаа хэрэг. Тэгээ уулын жинхэнэ зөвэн андууд бол яах гэхээр за бро их нар ч залгсан нь найз хүмүүс ч залгсан нь за окей тэлхүүрээ аваад жолоочд дутчих орж ирээд аваарэ гэж хэлээр тэлхүүрээ за минь түргээрээ гой сулаан андаагаа явуулчих гэл юм байна л да. Тэгэнгүүт жишээлбэл харилцааны техникүүд байгаа хэрэг. Техникүүд энэ нөгөө нийгмийн харилцаанд нэг нэгэнтэйгээ олцох тэр нэхнэртэйгээ юу нөхөртэйгээ найс нөхөртэйгээ ээж автагаа юу гэдэг асуудал дараагийн асуудал юм шиг. Ер нь ийм харилцдаг техникүүдийг бид нар суралцах хэрэгтэй. Жишээ нь эрэгтэй эмэгтэй хоёр хүн эрэгтэйчүүд илүү дүнд төвлөрөх хандлагатай. Эмэгтэй хүмүүс бол илүү процесс төвлөрөх хандлагатай. Процесс ач холбогдол өгдөг. Тэгээд одоо жишээ бүх хэрчүүдтэй зөвлөе. Найз охин ч эсвэл эхнэр ч хаал хийчээд ямар амттай байна гэж асуухаас өмнө вау гэсэн ч зүгээр л биш шүү. Их олон эрсдлээс хамгаалдаг шүү. Тий. Эн чинь зөв буруу да эсвэл гой маяддаа ч юм уу худлаа үндэ биш ахгүй юу. Эрсдлээс сэргийлж байвал болоо юу. Тэгээд бүх эрчүүдтэй хандаж ялхын ширээнээр цугаад халбаг барайл вау ийм рефлекстэй болчих. Асуусныхан дараа хариулаад ямар ч нэмэргүй. Ягаад гэвэл үжээ ажиглаж байгаад асуусан байдгийн шүү. Гэхдээ нэг юм айц яваад байна шүү дээ. Тин чинь протогоо суужсэн чинь харихгүй болохгүй хүчээр яриад байгаа юм шиг тийм. А тэр тухайн зүйлийн төлөө залаас гарах чадвар бидэнд ямар нэг өөр хэлбэл тэр урт удаан хугацааны сэтгэл хангалуун байдлыг би болохын тулд сэтгэл тайван байдлыг би болохын тулд эцэг мөлөктэй хүсэж байгаа юм чи брото байхыг хүсэж байгаа мүү эсвэл сэтгэл тайван амьдрахыг хүсэж байгаа мүү гэдэг сонголчоо да. Тэ. Алдагч эдийн засгийн тэгээ нөгөө талаасаа бас эхнэрэн ч юм уу найз охин бас юу байнга гараад ивэл хэцүүх тий. Яг тухайн үед нэг удаа ч юм уу тий нэг сард нэг удаа тавтагддаг болвол тэрийг нь бас тайван байлгах гэд за нэг удаа явчихад ирэв. Сэний нөгөө хашин шагдар дэгдэг үстэй. За загсан явлаа гэсэн чи яв гэж бүх охинуд гэсэн чи өөш шүү болоо явчих яхуу боллоо гэд нэг ирчүүд дэгдэг шиг. Тэгэхээр энд яг л нөгөө нэг юм лог гэдэг байгаа юм. Инфлюс баланс юм сэтгэл зүйд тий. Тэгвэл зарим нэг бацуулаад тэгж харих бас хэцүү. Угаасаа л эхнэр нь ойлгодог. Тэгтэл би өөрөө хүслээрээ заа би болчлоо гэж харьлаа гэж явах бас нэг өөрөх
Тэгвэл зарим юм дээр жоохон юу яагаад тахшиг юм те. Бацуулаад тахшиг юм те. Яг бацуулах байхлах л та. Гэтэ тэр нь одоо чинь би болохоор тийм бас واخхой. Би болохоор ерөөс гарч ордгоо. Би баг 3 сар 6 сард нэг хоёр л гарч ордог уха. Тэр нь бүр гэртээ юу хийдэг хөхтөө. Аа нэг тэгч гарч ордгоо. Тэгт намайг олвол чи ингээд найс нөхдтэйгээ уулзаач. Надад тийг ингээд чи гараач ороч гэд тэгдэд үзэх واخхой. Надад болохоор өөрөө тийм сонирхол واخхой. Тэгэл зүгээр яг баг хүчээр гарч оролдог. Тэгтээ гарч орохтой ямар ч байсан тедэн цаг тарихгүй бол болохгүй. Тэгхгүй бол болохгүй гэсэн айдас бол нэг ч удаа байж байгаа. А би надад тийм айс тулрах юм бол би бол тэр их хүлэмжшүрхгүй хаа. Харин яг одоо тэр тип гэдэг чинь нэг юм бас буруу хэмжил зүйтэй юм болсон болчих магадгүй болчихж байгаа юм. Яагаад тэгэхээр яг надтай адилхан үл яг үнэн дээр яг нэг юм нийт одоо юу гэдэг нь 55% нийт гэр бүлийн 55% гэдэг юм. Нэг тиймэрхүү юм бол байж магадгүй. Гэхдээ одоо ингээд найзууд зэрэгтэй сууж байгаа ч гэсэндээ ингээд нөгөө хайр дурлалын проблем ярилцахаар биеиндээ зөвлөд нөгөө зөвлөгийг ажилтгуу штэ. Тэгэхээр чин ингээд ямар нэгэн тохиолдолд ингээд бүх юмыг cure хийх одоо бүх юмыг ингээд засварлах тийм ичидийн ундаа ч юм уу ичидийн зөвлөгөө бол угаасаа байхгүй. Тэгээ бид нарын нөгөө төрөнөөс хойш асуугаад байгаа ярих гэдэг зөвцөл чинь цэвэрл балансын асуудал байгаа штэ тий. Тэнгүүт л нөгөө хүний юу нийлүүдэд байгаа нөгөө хүний юу дутагдаад байгаа тутад ак чинь бид нар мэдгүй юм чинь энэ ч ингэ зөвлөд бас ялгаагүй яг гаргалгаа нь биш байж магадгүй те яг уу яг нөгөө адилхан байх одоо тэнгистэй адилхан байх ч юм уу те тантай адилхан байх ч юм уу тийм тохиолдлуудад бол те тэр типүүд нь ажиллаж магадгүй yes mini яг ойлгож байгаагаар бол цэвэр ингээд одоо нөгөө хүмүүсээс гэхээс одоо хүмүүсээс асуухаарсаа илүүтэйгэр эхлээд нөгөө аав ээжээс асууж үзэх нь бас зөв юм шиг байна. Яа тэгэхээр аав бидний аав ээж чинь одоо бидний юу буруу яагаад алдаад идгийг одоо юун дээрээ тэнэгтдгийг тэ эсвэл юун эсвэл аавштайг мэдчихэж байгаа шүү дээ. Тэгээ тэгэнгүүт одоо бас ялгаагүй манай аав ээж дээр аль нэг нь тэ ингэдэг нэг юм дээр дандаа буруу байдаг. Тэгээд бид нар чинь өвлөд төрцөн байгаа шүү дээ. Тэнгүүл тэрнийг яг хараад эхлээл яг тэндээсээ юу гэдгийг нөгөө яг өнөөгийн нөхцөл байдалд бидний гаргаж байгаа аран шингууд дандаа одоо юу гэдгийг биднээс өөртөөс мөн шалтгаалаад байгаа нь үнэхээр үний юм чинь. Одоо нийгмийн нөлөөлөл байгаа ч гэсэндээ тэнцээ гаргаж байгаа сонголтууд, тэнцээ гаргаж байгаа шийдвэрүүд, тэнцээ гаргаж байгаа үйлдэлүүд яг хувь хүний ил юмнууд байгаа даа. Тэнгүүл тэр нь давхар нөгөө гэр бүлийн судлаараа гэдэг нь үнэн байгаа даа шалтгаан. Би одоо жишээ нь өөрийнхөө одоо нөгөө ингэжсэн байхгүй юу? Өөрийнхөө болдог үесгиймиг ер нь хэзээ ч мдээгүй, бүр мдээгүй. Тэг ингээд яг одоогийн найз залуу маань л надад ингэж чи юм шт гэж хэлтэл бүр мдээгүй. Тэгээд мдээг одоо би юм гэдгийг мдээгүй байж нөгөө хүмүүстэй ингэж өмнө нь үрчээсэн хүмүүстэй ингэж зовлон болол явдсан байгаа даахгүй. Эсвэл зөвхөн тэр хүмүүс ч биш ер нь л иргэн тайранда. Тэгээд сүулт нь анзаараад байсан чи манай эмээ яг тийм хүн байгаа даахгүй. Тэгээд би эмээгийнхээ тэрэнд дургу болохоор эмрээгүй бүр заримдаа ойртдггүй. Ингээд яг тиймэрхүү ингэж харилцан яриа гараал ихлэнгүүт л зөв шууд цухтаачдаг. Тэгэхээр бид нарын одоо нөгөө үүсгдэг муу талын юм одоо юу гэдэг circumstances тэ нөхцөл байдлууд бид нэр өөртөө ингээд магадгүй одоо experience хийж үзсэн юмнууд байж магадгүй байгаа даахгүй. Одоо жишээ нь би эмигээ тим юм байна гэдгийг өөрөө тим юм байна гэдгийг ингээд бүр сүулт нь ухаарч ойлгож байгаа шүү дээ. Тэнгүүд тэд нарыгээ эхлээд одоо ингээд анзаарч үзчихэд дараа нь ястай нөгөө нэг зохицуулах гэж оролдвол илүү амархан байж магадгүй. Би ийм хүн шүү дээ. Тэгэхээр тий тэрэн дээр маань анхаарч уучлаж өгөөрөөч гэдэг юм уу? Тэрнийг эхнээс нь тохирчвал зохицоход илүү амар байж магадгүй тий. Ингээд нэг хүн өмнөөс нь зовоод байснаас тий. Тэгээд анханасаа тэнцээ баундари тавихтаа одоо нөгөө ийм хил хязгаар тавихтаа тий. Би энээс илүү гарахгүй ээ. Яг амлаж байна. Тэ нөгөө талаас ч гэсэндээ энээс илүү гарах гад ирвэл би тэрнээс ч хойш ингээд хариуцч чадахгүй ээ тэ чамтаа баар хайрцахгүй ээ
тиймэрхүү баундрынуд ингээд тогтоочвол ёстой нөгөө тавих гээд байгаа зохицуулч нь тэр байж магадгүй байгаад байгаа юм. Эднэрийн үе ингээд одоо харахаар хүнч зоохгүй, өөрийгөө зоохгүй гэдэг юутай байгааз. Хүнийг ч зоохгүй, өөрийгөө зоохгүй. Манайс ч юм болохоор ингээд чинийхэн төлөө хийж яагаад байгаа. Хүрхэнд яаж амтраад исэн. Яагаад ийм хөвлөр байж болно гэж бодоогүй юм бол. Тэ. Тэ. Өрөвдмөр юм аа гэдэг. Хитсүү ч юм. Тэ. Аа, яа мэрч. Сайн нэг сул тал гэдэг шүү дээ. Тэр чин нэг хүн сул тал биш ч гэж байна. Тийм, үнэ, тийм, үнэ. Тийм. Тэгэхээр одоо өмнөх одоо хүмүүс чинь ерөөсө хилээгүй нь болохоор тэр хүмүүс юу гэсэн суултал биш байд. Тэгэхээр чи юу явж явж байгаа юм бөмбөг бөөр хэл юм шүү тий. За сүүлийн асуулт. За. Одоо би биэндээ хүлэн зөвшөөрөгдөж зөгцөж үерх нь амьдрах тухай яриаггүй. Тэг гэр бүл болох тухай яриаггүй. Үерх нь гэж та нарынхаар юу ямар үйлдэл хэлэх вэ? Ямар үерхлийг хэлэх вэ? Жохо ойрхон байгаа хүмүүстэй яриа да. Би бол тест яг үндэ олон жилийн өмнө ятсан. Тэгээ яаснаа ч ойлгохгүй. Ааха за тэгээ. Би чинь бас юу яаж нэг л хүн тарт болж үзсэн. Тэгээд тэгэл ер нь бол үерхэж бас үзээгүй. Яг өөрөөх бодлыг л хэлхий. Заавал өөрөөхөө үерхсэд туршлахаасаа биш тээ. Яавал үер тэгэл зүгэл үерхээчтэй амар олон юм бодгоор зүгээр сайхан шууд үерхэл юм чи ямар хамаатай те сайхан үдэжл үзэл туулаад шархлаад шархлуулаад гой залуу хүмүүс юм чи гой амьдрахгүй амьдрсан нэрвэлгүүд гой амьдраад үйлээд нэг токсик харилцаанд орж үзээд нэг зүв харилцаанд орж үзээд нэг өөрийгөө харилж үзээд нэг ганцаардч үзээд ерөөсөө сайхан ухшаа нүдэн алхахгүй байх би бол тэгэж яах вэ их үү гэх надад бол байхгүй байна. Тэгш нэг тэрнээр нэг тэрнээр ухаан зараад шаардлага байхгүй. Зүгээр яах вэ ихэд тэгэл жилийн дараа салчаач тээ. Болохгүй байсан болоо салж байгаа шүү дээ тий. Сайхан шууд нөгөө нэг юм турш шууд ингээд нөгөө нэг их сургуулийн үүд цараг байжгаад ажлын байрн дээр гараад дээр сурдаг шиг л. Зяа. Хүмүүс туршиж мэднэ. Яавал хүлэн зөвшөөрөгдөж бие биендээ цогцсож үерхэх вэ? Хамт амьдрах тал. Хүлэн зөвшөөрөгдөж гэдэг нь яг ямар утга юм? Харин одоо нөгөө хүндээ үерхэж байгаа хүндээ яавал одоо хүлэн зөвшөөр. Хүлэн зөвшөөрөгдөх гэдэг ойлголтыг ер нь юу гэж ойлгох? Хүлэн зөвшөөрөгдөх чинь нөгөө хүн нь л хүлэн зөвшөөрөх юм шүү. Яг надаас одоо чинь би нэг ийм байдлаар чинь хүлэн зөвшөөрөх гэдэг нь шүү дээ. Тэр бол миний мэдлээс хитэрсэн асуудал. Би зүр байгаараа л байж байгаа нь. Наа байгаараа байж чадсан хүлэн зөвшөөрөх гэдэг нь энэ хүний хариуцлага юм шүү. Би бол зүр байгаараа л байх хэвээр. Ийм байна. Яг зөв сая хүлэн зөвшөөрөх гэдэг К юугаа гаргаж ирж байгаа чинь зөв. Өөрөөр хэлбэл энд юу юм хэлэхээр бид нар хүлэн зөвшөөрөх гэдгийг 70 томцороор юу гэж ойлгож байна вэ гэхээр өөрийгөө баталж наталж харуулах. Аа. Ойлголт. Аа гэтэл сая хоёр дүүгийн ярианаас бол би шинээр юу ойлгож аав гэхээр бид өөрийгөө таних мэдүүлэх боломжийг олгоод тэгээд нөгөөтгэн нэг common андаа чи чинь яг миний үсчээсэн юм юм байна штэ гихүүл явцсан. Тийм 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 зөв тийм хотлоо байгаад өөрийгөө тийм а гэтэл манайс чинь нөгөө бид нар чи яатсан гэхэлэр нөгөө хурган залтай болцсон нөө ажлын ярьслахын тэрхэн тэнцвэгээр ном уншдаг шиг баах юм уншсан. Тэгээд өөрөө тийм биш байж ч гэхдээ зөв ухаантай нөгөө ер нь ч гоон билүү нэг хэлсэг гэдэг үстэ тэнгүүдийн ухаантнуудаас ялах гэдэг хэцүү тед хэтэрхий их ухаантай үг цээжилж гэдэг шиг кул кул юмнууд ойлгоцсон энэ тэндээ сонсцсон тэнгүүтээ өөрийгөө бүрэн нээж өгдөг. Тэгэхээр баг зүгчээд юм шиг тий яг бага тайлаад тас гэ за манайга хүлэн зөвшөөрхөө гэдэг. Тэгсэн чинь нөгөө yes гэвэл come on энэ юм биш үү? Тий. Юу гэж бодож чинь? Суур нь бол мөн тийм байх тий. А гэхдээ нөгөө 100% хүлэн зөвшөөрөгдөнө гэдэг юу ойлголт бол байхгүй шүү дээ. Чи чинь нөгөө түрүүний Джожигийн хэлдгээр эхлээд бол 100% юм шиг мөртлөө хамт үерхээд 6 сарын дараа ингээд аа энэ биш юм байна. Энэ биш юм байна гэж хасагдаал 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 ирж байгаа шүү дээ. Яг энэ нөхцөлд одоо эргээгээд тэр хүнээ тэр одоо харилцаагаа бат бих болгохын тулд одоо хүлийн зөвшөөрөх үйлдэлүүд одоо хийж эхлэх гэдэг шүү. Тэгэхээр өөрөөсөө тэрнийг юм нэг золиосж болгоч гэдэг юм уу? Нэг юм юу вэ шнэ? Эрэгтэн хүн чинь байхлаас нь проект хийх гэсэн шүү, тэ. Өөрөөсөө нэг юм өргөл хангах ёстой гэж. Тийм, нэг өгөх ёстой.
Тэр өргөлийг яриад байгаа юм уу? Энд тэгтээ би бас нэг юм ингээд төршөө төрнөөс ашиглаад байна. Амьдрахаас өмнө гэдэг нэг аягуулсан. Подкаст сонсож байгаа залуучууд мань ч гэсэн бид нар амьдрцсны дараа бол байдал өгөөтэй шүү андуудаа одоогийн ярьж байгаа шиг бас хит задгаа үзэж болохгүй шүү. Тэ? А амьдрахаас өмнө гэдэг логик бас хараарай. Өнөөдөр бид нар ярьж байгаа юм дэ хихтэй нөө үерхэх гэдэг үе шатн дээр тэрүүгээр хязгаарлагдаад байгаа шүү. Тэ? Тэгээд а нөгөө шатад авцсан цай манай охин хэлж байна. Өөрөөр хэлбэл нөгөө гол алдсан гэл гол алдсан бол тэгэл нөгөө шугам давчиж байгаа шүү. Юу нөө тэ? Тэгэхээр тэрний наан хэдүүлээ жоохон задгаа үзээд нээж мэж харуулаад тэгээд магадгүй нээж харуулаад аль алиндаа нэг одоо хувь байх хэрэгтэй юм шиг хэмжээд үтсэн ч тийм дэлг холбох нь тэнцэж мэдээд нийцэд ах юм бол одоо дараагийн батлах натлах нийцэх мэдэх дараагийн нөгөө тийм активити нь одоо хийгээд хэрэгтэй. 3-5 жил үргэлжих хугацаа хэрэгтэй юм уу? Аа. Тийм. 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 Аа. 3-5 жил үргэлжих хугацаа хэрэгтэй юм шиг санагдлаа. За. Яг тэр нэг яг нэг хүний сэтгэл зүгээр ч юм уу ямар нэгэн тийм фактор авд үзэх нэг дурлал чинь ерөнхийдөө нэг 3 дахь жилээс унтраад яг нөгөө нэг жинхэнэ бодит бүх юмыг харж эхэлдэг. Тэгэхээр нэг тийм үерхэх бас нэг 3-5 жил үерхчээ тэр хүнийг бүр нэг таньж нээчээд ямар их хугацаа гэдгсэн чинь. Тэг хэрэгтэй баха. Тэгвэл дурлал чинь болохоор бас айгүй хэцүү шттэ хүн өдөрдөж чадахгүй. Тэгээд би бол амар гүнзгий дурлалдаг. Бүр юм юу гэж харж чадахгүй. Тэгээд тэр сэтгэл хөдлөлөө унтрахын тулд бас нэг ингэдэг дундаа нэг муудалцаад маргалцаад ингээд чадан ядан явж байгаа нэг 3-аас тэгсэн чинь яг ингээд ихэнх осод юугаасаа 3 дахь жил дээр салж эхэлдэг гэж байгаа юм. Яг тэгээд өөдөө тэлчдэг. Тэгэхээр яг ингээд тэр хугацаага дурлалынхаа тэнийг бал бурын хугацааг давчаад яг нэг бодлого дээр хараад за зин юм яг юм. Яг тэр үнэ жинс айртай юм байна гэдэг мэдчихээд гэр бүлийн харилцаар уураа. Шугамд аваарай. Шугамд аваарай гэж хэлэх юм байна. А шугамд авсан бол манай 9 бод хэд жилийн бахан бодсон чаннуудын зарчмад аюу хэрэг болж байна. Өдөр нөгөө ихний 1-р подкастн дээр ярьсан байгаа. Тий. Шугамд авсан бол одоо эргээгээ дахиад зөгцөх бие биенд хүлэн зөвшөөрөхдөг гэдэг асуудал чинь шал өөр утгуу өөр юм болоо явчихж байгаа. Тий. Тэгэхээр нөгөө 1-р подкастыг сонсох юм бол ойлгодно. За баярлалаа. Тэгээ энэ түрээд зөгцөл гэдэг одоо энэ сэдэм байна. Гэр бүл зохиохоос өмнө гэр бүлийн харилцаанд орхоос өмнөх үерхэл нөхөрлөлийн хэмжээнд бол одоо базагдаж тоомлогдож ярьлаа. А тэгээ энэ дээр бол бидний ярьсан юм бол 100% одоо ярил ийм байх ёстой гэдэг ойлголтыг тэгж ойлгороо. Энэ бол бид нар зөвхөн өөр өөрсдийнхөө бодлыг л хуваалцлаа. Магадгүй бид нар дутуу орхигдуулсан юм байх юм бол сонссон та өөрийнхөө үзэл бодлыг өөртөө үлдээж болно. Тэгээ тэр нь бидэнд ч хэрэгтэй. Энийг сонссон, тэр комментиг уншсан хүнд ч хэрэгтэй. Тэр энийг бас сайхан хуваалцаараа гэж хэлмээр байна. Тэгээд битгий нура подкастэд зочноор орсон тавханд баярлалаа. За үргэлжлээ. Баярлалаа. За. Битгий нура подкаст.